살자같이 뼈로 맺힌 자요! 우와! 자, 맺지, 맺지. 하루치도 하라! 우와! 우와, 좋지, 나와! 빼노, 또 혹시? 아까 형이 제대로 가지러 харин маань нөхөр машинтайгаа хүүхдээ аваа гараа авчлаа. А наран багаас. А цагаан өнгө бүрөө сайд. Багштай рангийн 713 дотоос 900-с ороо усын дугаартай бүрс маркав машин. Энэ хүүхдээ бас октоор дэвлэж болж байгаа юм шүү. 10145 авлаа. Ой. За, уури гэрээ цагдаа зөвлөгчтэй дахчих юм бол биш байгаад шалгалт өгөө. За, жолоочтой замын хөдөлгөөний дөрмийн 14 долоогийн 3 нэгдсэн цаалт гэж өчсөж байна. Арга сотруулгаанд хэрэгсэл зүйлдэ та тэрэмсэж болоод байна. Танаас боолтой. Амрын гэрээ цагдаа зөвлөгчтэй дахчихын хамгаалалтаа. Сая та дуудлага өгсөн юм ээ. Дуудлагын дагуу сая танаа нөхрийг ингээд цогтуур тэрэгс жолооч байгаа төс хатууллаа. Ингээд танаа охин чинь бас дотруулж явсан байна. Ингээд танаа өнийг доор цагдаагийн газар одоо байгаа. Та цагдаагийн газар очиад уулзаарай. Ариун тамгырт журмын төлөө мөнгөн сарнар гэрээ.